За ингээ хотын борлуулалтын газрын зүгээс Ice Pack Challenge хөтөлбөрт нэгдэж байгааг албыосоор мэдгэж байна. Энэ харилцан үйлчлэгээний газрын зүгээс санаачлан компанидэр хэрэгжүүлж гисэн энэ хөтөлбөрт 100 сая төгрөгийнх нь хандвийг нь хотын борлуулалтын газрын зүгээс өгөж дараагийн энэ хөтөлбөрт нэгдэж чаа гэж дээрийн борлуулалтын газрыг хүсэж байна. Эй, гэр бүл. Сүүний борлуулалтын газрыг дуудаж байна. Интлээ дээр шүү гаргаа. Амир хэн хийж байгаа вэ? Сат хий сат хий. Батан хөрөөс шороо. Гэтэл яана дээр. Тэн дээр үлээ. Хийсэн. Хануугаа. Хих бүтэх зүйл минь бидний зорилгоо. Дэвшлөө 24 цагчаа эхлэнэг байдгтээ сүүрийн болоо. За энэ мөчөөс эхлээд та 24 цаг эхлэнэг байдгтээ сүүний борлуулалтын газар. А ингээ та бүхний дуэт дуулж байна. Уу хосын барлуу. Би нэг нэг антриг мөнхөлөө.